За техникийн бүртгэл автомашины бүртгэл дээр Nord-Benz маркийг өөрөө буулгаж автомашиныг хэрхэн бүртгэсэн талаар танилцуулъя. За автомашины руу орлоо. За өөрөө буулгачаа сонголоо. Nord-Benz гэдгээ сонголоо. За компанийн хэмжээнд нийт 13 шиг Nord-Benz өөрөө буулгаж маркийн автомашин бүртгэлтэй байгаагаас за 1154 дугаартай машин хүнс тэрэд засвартай байгаа 5930 маркийн автомашин бааз ашаан засвартай байна. За 5932, 5936, 5937 автомашинд бол шинээр ирсэн автомашин гадны байгууллагад худалдсан төлөвтэй байна. 1926 маркийн автомашин бааз ашаан засвартай төлөвтэй, 1930 маркийн машин сайн хандлагын салбарт ашиглагдах боломж өгсөн төлөвтэй. За 1936 машин бааз ашаан засвартай төлөвтэй, 1940 маркийн автомашин сайн хандлагын салбарт засвартай төлөвтэй, 2283 дугаартай автомашин хүнс тэрэд ашиглагдах боломжгүй төлөвтэй, 2284 маркийн дугаартай автомашин сайн хандлагын салбарт засвартай төлөвтэй, 2285 за мөн ашиглагдах боломжгүй төлөвтэй, 2286 маркийн автомашин сайн хандлагын салбарт ажилдах хад бэлэн гэсэн юм төлөвтэй байна. Нийт 13 автомашин байгаас за засвартай төлөвтэй 6 автомашин, ашиглагдах боломжгүй төлөвтэй 3 автомашин, ажилд гарах боломжтой 1 автомашин, худалдсан төлөвтэй 3 автомашин байна. За засвартай төлөвтэй автомашинууд нь ихэнх нь 6 автомашин, ихэнх нь одоо за жолооч байхгүй, 1-р, 2-р хөдөлгүүрт ихц сур хийх шаардлагатай, хөдөлгүүр халдаг, цахилгааны гэмтэлтэй, мөн урсгалд сур хийх шаардлагатай гэсэн юм шалтгаануудаар зогссон. За хөдөлгүүрт ихц сур хийгээд жолооч тавиад ингээд ажиллах юм бол ажилд гарах засварлагдах боломжтой машинууд байгаа. За ашиглагдах боломжгүй төлөвтэй 3 автомашин бол зам тээврийн асуулт орсон шатсан гэдэг ийм машинууд нь ашиглагдах боломжгүй төлөвтэй байна. За эдгээрээс одоо ингээд 1926 дугаартай автомашинд орж үзье. За техникийн ерөнхий мэдээлэл нь энэ хэсэгтээ ингээд байгаа. Техникийн норм тохиргоо үйлдвэрлэгч шинээр, за автомашины төрөл, загвар, зориулалт, арлын дугаар, улсын дугаар, хөдөлгүүрийн дугаар, өнгө, үйлдвэрлэсэн улс, үйлдвэрлэсэн он, импортлсон он, бүртгэгдсэн он, за хөтлөгчийн төрөл, мөнгөрийн төвшний багтаамж метр кубээр, за байршил, за ямар хүнцэн хөрөнгийн данс, шинжилгээний данс ямар компани дээр бүртгэлтэй байгаа юм. За ингээд санхүүтэй холбогдсон байдал харагдаж байна. За ингээд одометр ашиглалтын сүүлийн километр нь 397,745 гэсэн юм ерөнхий мэдээлэл харагдаж байна. За энэ эзэмшлийн түүх рүү ингээд ороод үзэхэд хин хинд хизээ солигдсон бэ гэдээ ингээд харагдаж байгаа. За төлөвийн түүх рүү ороод үзэхэд за одоо ингээд төлөв дээр бас мэдээллүүд шинжилсэн байдал ингээд харагдаж байна. За бааз засвартай байгаа хөдөлгүүр халдаг ихц сур хийгээд ашиглах боломжтой агрегат эдэнгийн хувьд бүрэн бүтэн гэсэн ийм төлөвтэй харагдаж байна. За төлөвийн түүхтэр нь яг нь тус автомашин 2022 оны 11-р сард газар тарилан мал аж ахуйн салбараас баяр жаргал жолооч ачиж ирсэн хөдөлгүүр халдаг битүүмжил алдагдсан тул хөдөлгүүрт ихц сур хийх шаардлагатай агрегат эдэнг бүрэн бүтээн боловч өнгө үзэн засвар үйлчлэг хийгээд ашиглах боломжтой гэсэн юм дэлгэрэнгүй тайлбар харагдаж байна. За сэлбэгийн түүх нь бол ингээд санхүүгээс нийт зарцуулсан сэлбэнд татагдаж байгаа. За үзлэг рүү ороод үзье. Үзлэг дээр нөрөх юм бол за хин хизээ үзлэг хийсэн бэ гэх мэдээлүүд харагдаж идэг. За жишээний ингээд ороод үзье. За энэ үзлэг дээр нь за ерөнхийдөө нөгөө үзлэгийн автомашин хүлээлцэх акт гэдэг юм уу, техник ажилд гарах акт гэдэг ч юм уу ийм актуудад цаана норм тохиргоо хэсэгт хавсаргаж өгдөг. За энэ хавсаргаж өгсөний дагуу үзлэгүүдийг чеклээд хэвэн бол хэвэн дээр чеклээд хэвэн бус бол хэвэн бус дээр чеклээд ард талд нь тайлбар хэсгийг оруулаад явдаг. За мөн доор нь зүйл нэмэхээр одоо нэмэлт тайлбар хэсгийг оруулж болно, зураг хавсаргаж болно. Ингээд үзлэгийн хуудас буюу хүлээлтсэн акт, хадгалтын акт гэдэг эдгээрээс ингээд бүх төрлийн актуудыг энэ үзлэгээр үлдэх боломжтой байдаг. За механикууд бол одоо ингээд
техникийнхаа хүлээлцэгтэй ч юм уу хадгалтанд тавихтай ч юм актыг үлдээд явах бүрэн боломжтой учраас банк хийж явах шаардлагатай байгаа. За одоо тухайн автомашины хувьд бол за дугуй мэдээлэл ингээд орсон байна. Задраагаараа. За аккумуляторын мэдээлэл гэдэг ч юм уу аккумуляторын марк нь орсон байна. За кабин доторх хөнгө үзэмж гэдэг ингээд ээлтал шанаа хагарахаа нүүр доод булан тахархаа гэх мэтлэн ингээд тайлбар нь орсон байна. Салхины шил нь 2 газар зэгтэй бусд шил төл бүрэн бүтээн ингээд орсон байна. За хөрөлтийн шингэн тосоолтой гэдээ орсон байна. Гидрийн тосгол гоожилт гидрээс руулийн тэмдгэрээр хөлөрдөг гэсэн тайлбар орсон байна. За хөдөлгүүр дээр ирмэн дамжуулгууд кондишнер юм байхгүй гэж орсон байна. Стартер заримдаа хийргээд байдаг винт гэсэн алддаг гэсэн тайлбар орсон байна. Гэх мэтлэнгээр ингээд бүх төрлийн дэлгэрэнгүй тайлбарыг ингээд хүлээлцэх актан дээр хадгалтай актан дээр ингээд оруулаад явах боломжтой байгаа. За хавсралт мэдээлэл рүү н орж үзье. За тухайн техникийн гэрчлэгээнийх нь хавсралт нь нэмэж байна. За гэрчлэгийг ингээ хавсрсан байна. За зураг нь. За энэ чинь шинэ зураг ингээ байж байна. За тухайн нэг ерөнхий мэдээлэл буюу норм тохиргоо хэсэг рүү орж үзье. За ингээд ороход за мөн одоо дээр дэлгэрэнгүй мэдээлэлүүд байж байгаа. Брендинер, техникийн төрөл, үйлдвэрлэгч, за загвар, зориулалт, жолооны ямар ангиллаар жолооддгийг, твштэй юм бол твштэй гэдгийг чиглэгдсэн байна. За 27.6 м3-ийн багтаамжтай твштэй юм байна. За суудалтай гэсэн байна. Суудал нь одоо 3 суудалтай юм байна. Хаалгатай гэсэн байна. 2 хаалгатай юм байна. За твшнийх нь хэмжээ нь байж байна. Твшний урт нь 580 урттай, 230 өргөнтэй, 150 өндөртэй гэсэн ийм хэмжээтэй юм байна. За аккумулятортай аккумуляторын хэмжээ бол сантиметраар байж байгаа. За 200 ампер цагтай аккумулятор сарын ашиглалтын норм тооцдог. 24 сар ашиглаад 2 аккумулятор солино гэсэн ийм нормтой байна. Дугуйны мэдээлэл байна. Дугуйны мэдээлэл дээр нь за урд нь машины хувьд бол 4 тэнхлэгтэй байдаг. Урд тэнхлэг нь 12.00R20 гэсэн хэмжээтэй дугуйтай километр ашиглалтын хугацаа тооцноо 50,000 км яваад солино 2 дугуй ордог. За мөн урд 2 буюу урдлын давхар тэнхлэг нь за мөн адилхан 2 дугуйтай 50,000 км яваад дугуйгаа солино 2 шиг дугуй ордог. За хойд тэнхлэг мөн адилхан 12.00R20 дугуйтай 50,000 км-ээр норм тооцдог 4 шиг дугуй ордог. За хамгийн арын тэнхлэг мөн адилхан ингээ нийтдээ энэ машины хувьд 12 шиг дугуй ордог юм байна. Бүгд адилхан хэмжээтэй юм байна гэсэн үг. За шингэний системийн хувьд бол гидрийн тосны хэмжээ, хөргөлтийн шингэний хэмжээ, редукторын тосны хэмжээ, хөдөлгүүрийн тосны хэмжээ, хурдны хайрцагны тосны хэмжээ, захын дамжуулагчийн шингэн, рүүлийн аппаратны шингэн, тоормсны шингэн гэдэг ингээд бүхэл ордог тос маслын хэмжээнүүд нь орсон байна. Эдгээрийг бол нөгөө ашиглагдах хугацаа нь бол километраар ашиглалтын хугацаа тооцноо гэдэг ингээд орсон байна. За нийт ордог хэмжээнүүдний ардталтаа ингээд тоогоор литраар орсон байна. За хөдөлгүүрийн хувьд бол VP10 дизель хөдөлгүүртэй за 9720 литрийн багтаамжтай 375 морины хүчтэй. За механик ороптой ийм хөдөлгүүр юм байна. Бодит нь болохоор 26 тонн жинтэй юм байна. Урт нь 8.5 м юм байна. Өргөн нь 2.5 м юм байна. Өндөр нь 3.3 м өндөртэй юм байна. За түвшний нөөцлүүр нь 380 литрийн багтаамжтай 100 км-т 34 литр түвш зарцуулна гэсэн нормтой. Нормал цаг нь цагт 2.5 литр зарцуулна гэсэн байна. За энэ үнэлгээ гэдэг нь өдрийн үнэлгээ гэдэг нь өдөрт жолооч нарын гүйцэтгэлтэй холбоотой үнэлгээ, тонн километрийн үнэлгээ гэдгийг ингээд жолооч нарын гүйцэтгэлтэйгээр холбоотойгоор гэж харгалзуулан өгч оруулж өгдөг. За
шатхуун зарцуулалтын мэдээлэл нь бол хүүтний за дөрөв ерөнхий зарцуулалт нь бол 134 литр идэнэ гэж зарцуулсан байсан бол энэ одоо нэмэгдэл тооцох үзүүлэлтүүд ингээд орсон байж байгаа журмын дагуу 10 сарын 15-наас 4 сарын 15-ны хооронд 10% нэмэгдэл тооцноо. Тарийн талбайн хүнд нөхцөлд одоо цас шавартай, фильтраа олгоотой ийм бойлонд ажиллах нөхцөлд 10% нэмэгдэл тооцноо. Газар компани дотоод журмын дагуу тооцноо гэсэн байна. За бодит мөргөлтийн нэмэгдэл гэдэг нь за 0.6 литр юм байна. За ачааны нэмэгдэл гэдэг нь бол 1 тонн ачааг 100 км зөөхөд 1.4 литр энэ нэмэгдэл тооцноо гэсэн ийм мэдээлэлтэй байж байна. За энэ дээр ерөнхий нэмэлт мэдээлэл төр бол тухайн машины хөдөлгүүрийн марк, за хүчин чадал, хоропных нь марк, за хөтлөгчийн төрөл, за харуулах зүйл нь ингээд орсон байна. За үзлэгийн багц гэдэг дотор одоо ингээд хүлээлцэх акт, ажилд гаргах акт, шин техник бүртгэх акт, худалдах, онцлох гэсэн ийм актын загваруудыг ингэж хавсаргаж өгсөн байна. За хавсралт мэдээлэлтээр за ирмэний хувьд бол за бүхэн ордод адилхан 2 ирмэнтэй байдаг. Энэ 2 шиг ирмэн ордог ийм эдийн дугаартай завтай ирмэн ордог гэсэн мэдээлэл байна. За шүүлтүрний хувьд за 6 төрлийн шүүр ордог. Ийм эдийн дугаартай шүүрнүүд ингээд ордог. Эдийн тавгаар ширэхээр ордог гэсэн ийм эдийн дугаартайгаа нэр төрөлтэйгээ тоош хэрэгтэй байна. За обууд бол ойлгомжтой нэг төрлийн обуудтай нийтдээ одоо 12 шиг обуудтай юм байна. За хавсралт мэдээллүүд дээр нь за тус машины хоропны парц манал байж байна. 200 хоропны парц манал хавсралтаар орсон байна. За хоропных нь пайзны зураг нь байж байна. За энэ тухайн Sakura автомашины үйлдвэрлэгчийн пайзны мэдээлэл байж байна. За хөдөлгүүрийн парц манал байж байна. За энэ машины бүртгэлийн үед ингээд хэрэгэдээ бүгд нөхөдөд орсон байгаа.